За. За JavaScript-ийг ер нь юунд ашигладаг гэж бодож байна? Ямар зорилготой вэ? За жишээ нь юу гэж болох вэ? HTML-ээр юу шийдэж болох вэ гэлээ? За HTML-ээр тэрийг шийдэж чадахгүй байгаа тийм. За зөв. Өөр. За JavaScript болохоор ер нь бол Java-гаас шал өөр. Тэ? Java-тай адилхан тал ер нь баг байхгүй зүгээр syntax нь баг зэрэг төстэй. А гэхдээ тэгээ цаатлын философи код үчиг аргачлал сэтгэх зарчим гэдэг ч юм уу тийм. Тэр болгоно шал өөр. За JavaScript болохоор Java бол объект хяналт програмчлал хэл тийм. JavaScript болохоор функционал програмчлал хэл. Функционал гэсэн үг. А гэхдээ объект хяналт маягаар бичиж болдог. Тэгэхээр объект хяналтын чанарыг агуулсан. А гэхдээ мөн чанар нь бол цаана функционал хэл байх нэ. За тэгээ JavaScript хаана ажилладаг вэ гэхээр за JavaScript нь зөвхөн хэрэглэгчийн браузер дээр ажиллана. Тэгэхээр та нарын JavaScript-ээр бичсэн байгаа код сервер дээрээс хэрэглэгчийн компьютер руу татагдчих ирээд тэгээд веб бүтэгч дээр ажиллагаа гэсэн үг. Chrome дээр эсвэл Firefox дээр ч юм уу. А тэрнээс сервер дээр бол ажиллахгүй. А гэхдээ хэдэн жилийн өмнөөс Node.js гэсэн технологи гарч ирээд браузерыг аваачаад сервер дээр тавьсан байхгүй юу? Сервер дээр ажилладаг болгоод тэгээд JavaScript кодыг сервер дээр ажиллуулах боломжтой болгоцсон. Тэгээ цаана өглөө сантаа олох боломжтой ч юм уу тийм. Янз янзын сервер талын технологиудыг бас шингээсэн гэсэн үг. А гэхдээ бид нар бол одоо энэ хичээлээр JavaScript-ийн сервер талын технологиг үзэхгүй, а зөвхөн клиент талын технологиг үзэх нэ. За тэгэхээр JavaScript-ийг болохоор ECMA гэсэн Европын холбооны байгууллагаас стандартын тодорхойлдог байна. Тэгэхээр JavaScript маань ингээд жил ахих тусам ингээд стандартнаас шинжилэгдээд байгаа. Бусад програмчлалын хэлтэй адилхан. За тэр стандартаа болохоор ECMA стандарт гэдэг байна. За тэгээ хамгийн анх JavaScript-ийг Netscape дээр ажилладаг байхаар бүтээсэн байна. А гэхдээ за JavaScript-тэй зэрэгцээд аюул олон скрипт хэлүүд гарч ирсэн тухай үед Visual Basic Script, C# script гэдэг ч юм уу тийм. Янз янзын хэлүүд гарч агаад тэд нар одоо хэрэглээнд төлөөлөл нэвтэж чадахгүй байж байгаа бүгд одоо хасагдсан гэсэн үг. Тэгээ одоо ихэвчлэн JavaScript-ийг дэлхийд даяараа ашиглаж байгаа байна. За тэгээ JavaScript кодыг бид нар HTML кодын дундаа холиод бичиж болно. За тэхийн тулд яах нь вэ? Script гэсэн тагийг ашиглах нэ. Бид нар CSS дээр яаж ялаа? Style гэсэн тагийг ашиглаж байсан тийм. Тэрнтэй адилхан script тагийн дотор JavaScript кодыг бичих нь байна. За JavaScript код маань head body-гийн аль алинд нь байж болно. Тэгэхээр тухайн байгаа газраа л ажиллах нь байна. За тэгээ энийг анхаараарай. JavaScript-ээр том жижиг үсгийн ялгаатай шүү. За томоор А үсгээс даралчаад дараа нь ашиглахдаа жижигээр ашиглаа явуучих юм бол яах нь вэ? Өөр үсгчгээд та нарын програм чинь буруу ажиллах нь.
За энд JavaScript кодыг яаж бичих вэ жишээ харуулсан байна. За энэ болохоор яасан байна? Feed хэсэг дээр script таг ашигласан байна тийм. За body дээр болохоор бас tag дотор onload, on click гэх мэт event-үүд дээр JavaScript код бичиж болох нэ. За энэ дээр script дээр type гэдэг text JavaScript гэсэн байна. Яг өмнө нь нөгөө нэг олон янзын script хэлүүд байсан учраас заавал ингэж ялгаж өгдөг байсан. Одоо HTML5 дээр болохоор ингэж ялгах шаардлагагүй зүгээр дан script-гээ бичихэд JavaScript гэж ойлгоно гэсэн үг. За энэ хамгийн анхны JavaScript-ийн жишээ. За юу хийж байгаа вэ гэхээр энэ HTML кодыг дуудангууд наашаа жижиг цонхон дээр JavaScript гэсэн бичиг харагдах нь. Alert гэдэг маань алдааны мэдээлэл харуулдаг цонх. За ер нь бол JavaScript дээр команд болгоно нэг цэг таслаар төгсөх ёстой байсан. Гэхдээ одоо сүүлийн үед бол төгсгөө болчиход байгаа. Нэг мөрөн дээр цэг таслал бичихгүй байсан ч ер нь бол болно. А эсвэл олон мөр код хийж байгаа дунд нь зүгээр ингийн таслаар тусгаарсан ч болно. А гэхдээ одоохондоо та нар зүгээр цэг таслаа бичээ сурчих заяа. Сурж байгаа учраас. За string-ийг болохоор C-Java-тай адилхан давхар хаштаар дүрслэнэ. А гэхдээ бас дан хашлтаар дүрсэлж болно. Дан юм уу давхар хашлт хоёлаа тэмдэг төмрийг дүрсэлдэг байх нэ. А гэхдээ дотроо нэг ялгаатай. За тэр ялгаа нь PHP ч илүү. За ингээд сүүлд ингээд олон хэл үзчихээр дунд нь бас холиод идэв. Гэхдээ та нар өөрсдөө шалгаад үзээрэй заяа. C-ийн тусгай тэмдэгтэй байдаг шүү дээ. Нэг мөрийг яаж тэмдэгдэг вэ? Мөр оноогоор тэмдэг. Дашуудраас энээр тэмдэгдэг тийм. За тэгээд яг гэх мэтлийн ийм тусгай тэмдэгтүүд давхар хашлтан дээр бол бичих болно. Харин дан хашлтан дээр болохоор тэр тусгай тэмдэгтүүд нөлөөлдөггүй. За PHP дээр бол тэгдэг. Гэхдээ JavaScript дээр бас тэгж яах үгүй сайн мэдэхгүй байна. Та нар тушаа үзчихээрэй. Бараг л болох байх. За тайлбар нь болохоор Java C-тэй адилхан. Дашуудраас од эсвэл давхар дашуураасаар тайлбарыг тэмдэглэнэ. За дэлгэцэнд хэвлэх үйлдэл байна. Comment write гэж бичих юм бол яг нь JavaScript гэсэн текстийг та нарын браузер дээр хэвлэх нь. Тэгээд яах нь вэ? JavaScript 1 гэдэг нь цаанаа хэвлэгдээд наана болохоор жижиг цонхон дээр JavaScript 2 гэж гарах нэ. За энэ чинь дээр юу хийж байна? My value гэдэг дандаа жижигээр бичсэн байна тийм. Тэгээ 2 гэсэн утгаар олгосон байна. За энэ дээр болохоор views гэн том байна. Тэгээ 5 гэсэн утгаар олгосон байна. За тэгээ энэ хоёрын хооронд нэмээд result-а дэлгэцэн дээр хийсэн байна. Биччихсэн байна комент руу. За инхээр үр дүн юу гэж юм? 7 гэж гарна гэж байна шүү дээ. За энэ dot-л яасан байна? Үр дүн гарахгүй гэж байна тийм. Яагаад үр дүн гарахгүй байна? За энэ хоёр дахь my value гэдгийн m өсөн том байна тийм. Тэгсээр нь энд яасан бэ? Жижигээр биччихсэн байна. Тэгэхээр яах нь ямар ч үр дүн гарахгүй байна. Яагаад вэ? Ядаж 2-ыг гарах юм шиг байна. Энд ямар ч удахгүй ашиглачихсан учраас энэ мөрнөр алдаа заагаад юу ч хэвлэхгүй байна. За энэ зүгээр ажиллаж байгаа жишээ. Яасан бэ? HTML код чигээр толгой хэсгээр нь документ руугаа H1 tag дотор
Welcome to JavaScript programming гэвчихсэн байна тийм. За ингээд бичээд хэлэнгүүт яасан бэ? Доор нь гарахтаа яг H1 tag дотор бичсэн юм шиг харагдаж байгаа биз. Тэгэхээр JavaScript-ээс ингээд хэвлэх үйл дотор яах нь вэ? HTML tag ашиглаж болдог байх нь. Та нар нөгөө Facebook-ийн кодыг харж үзсэн үү? Facebook руу орж аваад source-ыг харж үзсэн үү? Тэрний дотор чи HTML код байна уу? Бараг л байхгүй байгаа шүү дээ, тийм. Тэгсэр нэ яагаад та нарт ингэ HTML хуудас харуулад юм? Та нарт харагдаж байгаа HTML кодыг HTML-ээр бичээгүй бүгднийг цаанаас нь JavaScript-ээр генерац хийж байгаа гэсэн үг. Бүх HTML-ийг чинь JavaScript-ээр үрж байгаа гэсэн үг байхгүй юу? За энэ чанар яасан бэ? HTML H1 тагийнхаа эхний хэсгийг нэг хэвлэх үйлдэлээр хийгээд дараад нэг текст хэвлэнгүүтээ төгсгөлийн хэсгийг нь бас хэвлэсэн байна. Ингээд залгаа хэвлэсэн. Тэгэхээр энэ маань нийлээл нэг HTML код болоод ажиллаж байгаа. За энд яасан бэ? PR ашигласан байна тийм. За тэгээ нэг мөрөнд гарсан байна. За түрүүний нөгөө alert функцийг ашиглаад наашаа текст хэвлэсэн байна. За энд мөр онох тэмдэг ашигласан байна тийм. Тэгэхээр энэ alert box дээр болохоор HTML код үйлчлэхгүй. Тийм учраас зүгээр string-ийнхаа тэмдэгтээр мөр онгоцсон байна. За энэ чанар болохоор enter your name гэсэн талбар дээр нэрээ оруулаад go дарангуут оруулсан нэр нь тэр цонхон дээр харагдаж байгаа. За энэ кодыг харахгүйгээр энийг хараад ойлгож байгаа шүү дээ. Тэгээд хийж байгаа үйл юм. За тэгэхээр энэ үйлдэлийг яаж хийсэн бэ гэхээр за энэ доор харагдаж байна. Форма зарсан байна тийм. За тэгээд энэ формдоо alert form гэж зүгээр нэр өгсөн байна. За тэгэнгүүтээ доор нөгөө та нарын бичлэгтэй адилхан зүгээр текст бичээд хойноос нь input-ээр тавьчихсан байна. Input type text гэхээр харагдаж байгаа тийм. Энэ text box харагдаж байгаа тийм. За тэгээ энэ text box-тай яасан бэ? Your name гэдэг нэр өгсөн байна. За ард нэг товчлахын тулд input type button гэвчихсэн байна тийм. За товчийг бол input-ээс төрүүлсэн болно эсвэл шууд button tag-аас төрүүлсэн болно. Яг ялгаагүй адилхан. За тэгээд энэ товчондоо value-г go гэж өгчхөөр зөвхөн text харагдаж байгаа go гэсэн. За on click гэдэг маань дээр нь дарагдвал яах юм бэ гэдгийг нь зааж өгч байгаа event байна. Тэгэхээр on click гэдэг нь яасан бэ? Windows-ийн alert-ийг дуудана гэдэг маань наашаага нэг жижиг цонх харуулах нь байна тийм. Энэ товчонд дээр дарангууд наашаа жижиг цонх гарна гэсэн үг. За тэгээд тэр жижиг цонхон дээр юу харуулах вэ гэхээр Hello-ийн ардаас документ дотор байгаа alert form дотор байгаа your name гэсэн талбарын утгыг заалгах гэсэн үг. Тэгэхээр манай документ өөрөө энэ HTML код шүү дээ тийм. Тэр дотор байгаа энэ alert form дотор байгаа your name-ийн value гэдэг маань бичсэн утга маань танаа энэ value гэсэн атрибут дотор хадгалагдаж байгаа. Тэрийг нь аваад зарчихж байгаа. Тэгэхээр ингээд нэр нь харагдаж байгаа юм. Ойлгосноо? Лабораторийн даалгавар дээр ингээд форм бөглүүлээд цаашаа ингэж өөр утгаар харуулдаг юм хийлгэн шүү дээ. Тэгэхээр формынхаа утгыг яах нь вэ? Ингэж авах нь шүү. За саяны үтсэн пункт маань юу ах нь вэ? Alert box авах нь шүү дээ. Alert box харуулдаг пункт авах нэ. За confirm box. Энэ яа гэм бол confirm гэдэг чинь ер нь баталгаажуулах гэсэн үг тийм. За тэгэхээр баталгаажуулах цанх харуулах нэ. Баталгаажуулах гэдэг чинь юу гэсэн үг вэ? За та энэ үйлдэлийг хийхдээ итгэлтэй байна уу? Эсвэл та энэ мэдээллийг устгаж байгаадаа итгэлтэй байна уу гэдэг ч юм а тийм. Тийм үгүй гэсэн хариултыг хүнээс шаардна гэсэн үг. За тэгээд нөгөө хүн чинь тимээгээ дарчих юм бол яг энэ confirm гэсэн функцээс true удаа буцна гэсэн үг. А үгүй эсвэл cancel гэдээ дарчих юм бол false удаа буцах нь байна. Тэгэхээр хүнээс сонголтыг асууж агаад дараад нь юу хийхээ шийдэх нь байна. За энэ чинь дээр гарч байна. Яаж вэ?
За та зөвшөөрж гэнэ үгээ шалгаж асууж чинь тийм. Тэнгүүд нөгөө нь окей дарчвал яг нь. Confirm руу буцаад ихийн энэ мөр ажиллана тийм. Тэгэхээр алерт дээр яг нэг тийм гэсэн алерт цонхнаа шааруулах нь. А хэрвээ cancel дарчвал яг нь үгүй гэсэн бичгтээ цонх нааш харагдах нэ. За prompt box байна. Энэ болохоор хэрэглэгчээс ямар нэгэн утга авахыг ашиглах гэдэг нь. За тэгээ яг ямар утга авч байгаагаа текстийн бичиж чинь тийм утга оруулна ч гэдэг юм уу тийм. За насаа оруулна гэдэг ч юм уу. За тэгээ аппликейшн аргумент дээр болохоор дефолт утгыг оруулах нь байна. За дефолт утга маань энд харагдана. За энэ prompt box-ийн жишээ байна. За тэгэл нэрээ бичээд окей дарангууд яг нь эндээс хэрэглэгчийн нэр боцож ирээд энэ өгсөж орчих нь. За тэгэхээр JavaScript хэл маань том жижиг үсгийн ялгаатай. За тэгээ объект ханалт програмчлалыг дэмжинэ гэсэн үг. А гэхдээ яг цаанаа бол функционал хэл гэсэн тийм. За тэгээ цэвэр JavaScript код ашиглаад бүтэн HTML хуудас гаргаж авах боломжтой кодыг угсраад гэсэн үг. За тэгээд нөгөө програмчлалын хэлний байдаг бүх давталтууд нөхцөл шалгах оператор үйлдэлүүдийг бүгднийг нь ашиглаж болно. За бусад хэлэн дээр нь хуваар дандаа бүхэл тоонуудыг л хооронд нь хувааж олдог, үлдгэлийг олж олдог. А JavaScript дээр бүхлээс гадна тодорхой тоон дээр бас ашиглаж болно. За тэгээ JavaScript-ийн кодыг HTML кодын дундаа бичгээс гадна бас гадаад CS-тэй адилхан тусдан JavaScript файл болгоод хадгалж болно. За тэгэх юм бол яах нь вэ? Script гэж яагаад source гэдэг файлынхаа нэрийг заагаад оруулаад ирэх нь. За энэ холбож байгаа хэсгийг заавал header дээр байх албагүй. Body дотор ч гэсэн ингээд гадны файлаа оруулаад ирж болно. За энэ түрүүний тайлбарлсан юм байна тийм. Формоосоо документээс нэр өгсөн формынхоо талбайг аваад тэрний хавтыг авч ашиглана гэж. За функцийн бүтэц. За яриагаа байлаараа завсарлаагүй шүү дээ. Функц зарлахдаа function гэсэн дэлгүүргийг ашиглах нэ. Function гэж заавал бичих нь байна. За тэгээд function-ийн ардаас функцийн нэрийг бичээд хоёр аргументаа биччихнэ. За тэгээд буцаа хутгаар return-гээ буцаачна. За local hash-ыг зарлаж ивэл var гэж зарлах нэ. За Java-гаас ямар ялгаатай вэ функц зарлаж байгаа нь? Функцийн зарлага нь Java-гаас ямар ялгаатай вэ? За ийшээ нэг функцийн жишээ гаргачих. За энэ функцийн жишээ тийм plus гэсэн функцэнд буцаахад байх байгааз. За тэгээ энэ аргументууд дээр бас утга байхгүй. Төрөл нь байхгүй гэсэн. Буцаах төрөл байхгүй. За тэгэхээр JavaScript дээр ерөөсөө хосчийн төрлийг зааж өгдөггүй гэсэн. Тэрүүгээрээ маш уяатан. За та нар нэг x гэсэн хосчийн зарлалчлаа. Энэ x-тэй
Integer утга олгосон ч болно, string утга олгосон ч болно. А гэхдээ JavaScript-ээр үглийн төрөл гэж цаанаа байдаг. А тэрийг нь яг нэг заруулж өгөх шаардлагагүй байна. За энэ X ямар төрөлтэй вэ? Var төрөлтэй юм уу? Зааж өгч болохгүй. За тэгэхээр JavaScript-ээр number гэж төрөл байгаа, string гэж төрөл байгаа, bool гэж байгаа. За тэгээд null өгөл гэж байгаа. За бараг 4-5 төрөлтэй. За тэгэхээр тухайн өгөгчийн төрөл хэзээ яаж тодорхойлогдох вэ гэхээр энэ X ямар төрлийн утга олгосон байна? Тухайн өгөгчийн төрөл нь утгаас хамаарч өөрчлөгддгөө гэсэн үг. За өнөөдөрт ингэж дуусгая.